Йоо. За, сайн байцгаана ахын дөө. Ахын дөө гэнэ шууд нэг хүүхэдтэй тулж ярьж байгаа юм шиг тий. За, сайн байцгаана уу? Дүү нараа. Ах нөгөө таб дээр жижигхэн тоглоом тоглоё гэж бодоод Angry Birds буюу нөгөө ууртай шувуу суулгасан байгаа. Тэрийг тоглож үзье. За, ерөнхийдөө таблетынхаа тест хийж гинэ гэсэн үг. За, эхэлсэн. Энэ шар шувуу гоё те. Яг флаш шиг шар шувуу дуртай штэ. Чүбэ. Ой, унадлаа, унадлаа, унадлаа тэр. Энэ ямар азтай юм бэ те. Хил милээ гаргачихсан. Шууд энийг унагаагаад зөв. Гурван гахайг унагалаа. Дараагийнх дахиад гурван гахай. Миний бодлоор тэр доод талын тэр нөгөө юу вэ штэ, энэ штэ. Энийг оночих юм бол ерөнхийдөө гайгүй юм шиг биш штэ. Тэр. Окей. Нэг сумаар шууд гурвууланг нь унагалаа. Дараагийнх. За, дараагийнх миний бодлоор энэ доод талын гахайг ерөнхийдөө идэвхгүй болгочих юм бол айгаад энэ яас хөөрхөн болчихсон те. Бүр нөгөө урт шууд бүр тоглохгүй байсаар удацсан юм шүү дээ. Ингээд чиглүүлэхээр эдгээр нь айгаад идэм шүү дээ. Хөөрхөн. Мач. Мач. <laughs> За, ингээд level completed. Дахиад дараагийн үе. За, 1 2 2 үе. За, энэ доод талын TNT-г дэлбэлчих юм бол маш ашигтай. Дэлбэрэлт үүсдэг. Yes, нэг сумаар бүх гахайг унагаж чадлаа. За, энэ бол чулуутай юм байна. Чулуутай болохоор манай энэ чинь нэвтэлж чадахгүй болохоор хэдүүлээ юу яая? Энэ доод талын мөс шүү дээ, тэ? Энэ мөсөөр нь дамжиж орж үзье. Тэгээд тэр TNT-д хүрчих юм бол зөв. Өө, энэ унахгүй ш дараа. За, яг чамд бол ингээд бүр гоё дэлбэлж өгье л доо. Yes. Чадлаа. Дараагийн үе. За, дараагийн үе болохоор ийм байна те. Чулуу руу мэдээж. За, энэ модыг нэвтэлж чадах нь үзье та. Оо. Йоо, оо юу энэ амьд үлдчихэж байгаа юм уу? Аа? Энэ амьд үлдсэн авч байна. За, үе давлаа. Таалагдж байна. Like, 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 like. За, дараагийн үе. Энд гэхдээ дан ганц шувуутай байгаад юм те. Эсвэл ингэж байгаад юу яад юм болов? Нөгөө үе нэмдэг юм болов? Хүүхэлдэйн киног нь үзсэн үү? Хүүхэлдэйн кино их гоё штэ те. Энэ дээр заавал daar гинэ. Суулгаагүй. Сая шинээр суулгасан болохоор баахан зааврууд нь гарч ирээд байгаа юм байна шүү дээ. За, одоо яах юм? Ууртай шувуу нэмэгдэж байгаа юм бах та. Гахайг аврах юм бах та, яах юм бол? За, level 4 нэмэгдлээ. Энэ их амархан л харагдаж байна. За, эндээс шууд харуул чулуунд хүрэх болов уу яах вэ? За, би ингэж дөө. Yes, чадлаа. Дараагийнх. За, шууд тэр чулууны доошогоо буудвал энэ мөсөн дундуур гарах чи дөө. Yes, нэг сумаар. Бүүм. За, дараагийнх, оо, энэ бүрстэй галзуу насаараа. Бас нэг сумаар. Энэ гэхдээ явандаа жоохон хэцүү болчдөг тий. Одоо бол нөгөө анх шинээр тоглож байгаа болохоор амархан байгаа тий. Тэр зөв дандаа зүгээр нэг юугаар л яаж штэ, нэг шувуугаар л сөнөөж штэ. За, дараагийн үе. Таб авчаад аймар жижигхэн тоглоом тоглоод байна байх нь. <laughs> Явандаа гоё удаан гоё тоглоом тоглодог болноо. Эхлээ тестэлж явахгүй юу? Тест. За, дараагийн үе. Тест гэсэн чинь баахан ийшээ муухай юм шүсээ цацсан биш үү. <laughs> Оо, гоё том шувуу. Дэлбэрдэг шувуу ороод ирсэн. Ахынх нь дуртай. Бомб. Чадна штэ. Өө, цайгаа ууж ин хараа. За, татлаа. Энд голд багтал болно дөө. Эхлээ оруулчих. Бүүм. Бүүм. Яас их харуулж байна те. Шууд эхлээ шууд анхнаасаа мөс рүү нь ордог ч үйж үү. Тэгсэн бол арай хурдан эвдэх байж те. За, одоо ийм байна. За, одоо энэ бол ийшээгээ. Энэ доод талын хөлийн хэсгийг яачих. Чү. Нураач. Нурахгүй энэ ямар. За, одоо нураа илүүтэй. Хоёр шувуугаар унагаж чадлаа. За, энийг бараг наад талыг нь нураачвал болох юм шүү. За, юу ч гол руу нь харуулж үзье. Унаач. Унаач. Зөв. Дахиад энийг унагаач. Зөв. Унагасан. Нэгхэн шувуугаар ч те. Мундаг байлаа. Дараагийнх. За, энэ тоглоом нэг удаан тоглохгүй. Яг 10 минут тоглоод болоо. 10 минут. Одоо энэ дээр 5 минут 36 секунд тоглож байгаа юм байна. За, энэ бол амархан шууд тэсрэх бөмбөг рүү ингэж ороод тэр хэзээ хэцүү юм гарах юм бэ? Хэцүү үе нь хэзээ гарах юм бэ? Бүм. Яллаа. Дараагийнх. За, энэ чулууг л ой ууртай шувуу гараад ирсэн. Биш ээ юу? Нөгөө хурдан шувуу. Тэгэхээр энийг өөр яах вэ гэхээр за энийг унагаж үзье. Зөв нэг шувуугаар бүгдийг нь унагаж чадлаа. Дараагийнх. За, дан шилийн юм биш ямар гоё юм бэ. За, ууртай шувуу. Ингэж болно шээ нээрээ тий. За, явсан. Бүүм. Унагалаа. Дараагийнх. За, энэ шил бол зүгээр л инээдтэй эзтэй. Мөс бол зүгээр л нээрээ зүгээр яшиг л байна дөө. Ингээд ингэж бүүм. <laughs> За, энэ хэцүү байж магадгүй шүү те. Энэ хараа 9 шувуугаар харах юм байна. Энэ хараа. За, гэхдээ энийг оночих юм бол гайгүй юм шүү. Дэлбэрэх юм биш үү? Тэр энэ нэг үлдсэн хараа. Уналаа. Унасангүй. Дахиад. За, өөрөөр нь зүгээр шууд. Yes. За, 10 минутын дотор хэдэн үе давж чадах нь үзье. Гэлцараа, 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 гэлцараа. 8 дугаар үе рүү орлоо. За. Оо, энэ за одоо шүү дээ жинхэнэ хэцүү болж эхэлж шүү манайхаа. Хэцүү гэсэн чинь зүгээр нэг шувуугаар нэг флаш. Би энийг одоо бас флаш гэж нэрлэнэ. Флашаар нэг флашаар дуусгалаа. Унаач, унаач. Энэ хараа хажуу талын жижиг хараа унахгүй байна те. Дэлбэрдэг гараад ирсэн шүү. Тэгвэл яг голд нь дэлбэрч. А. Хүүхэлдэй кинон дээр аягүй хөөрхөн те. Yeah. Хоёр шувуугаар унагалаа. За, дараагийнх энэ дэлбэлдгийг оночих юм бол За, чү. Энэ унасангүй. За, тэгвэл энийг нь яач. Доод талын хөлийг. Зөв. Хөлийг онолоо. Yes. За, дараагийнх бүүм. Тэсэрдгийг зүгээр голд нь дахиад бүүм ичи. Нэг тэсэрдгээр л. За, бүүмийг зүгээр бүүм гэж нэрлэчихье дөө. Бүүм гээд флаш. За, дараагийнх. Нэр Roblox-ыг ах нь энэ юун дээр таблет дээрээ тоглож үзсэн чинь аягүй эвгүй юм бэл шүү дээ. Тоглоход аймар эвгүй юм билээ. Чү. Аа, нэг сумаар гэсэн чинь нэг нь үлдчихлээ. Чамайг би шууд дуусгая. Yes. Roblox-ыг энэ дээр тоглосон эвгүй юм билээ. Ах нь нөгөө анханасаа юун дээр тоглоод сурчихсан чинь нөгөө PC компьютер дээр тоглоод сурчихсан чинь аягүй эвгүй юм билээ. Ва. Йоо, нэг сумаар. За, дараагийнх. Даварцсан тэ ингээд очих болов. Унагаач. За, одоо бүүм. Бүүм бүүм бүүм. Бүүм бүүм бүүм. Бүүм. Yes. Yeah! За, дараагийн үе. 9 минут 38 секунд тоглосон байна. 9 дугаар үе хүртэл явсан байна. Энийг ах нь дахиад гоё дуустал тоглоно. Юу вэ? New content download гэнэ. Тэр дутуу юм уу? За, татаж үзье. Оо, дутуу байсан байх штэ. За. Өнөөдөр энэ үрээд тоглолт дуусгалаа. Ерөнхийдөө бас хааяа таблет дээр тогломоор санагдвал иймэрхүү жижиг тоглоомнуудыг гоё дүү нартайгаа тоглож. Хамтдаа гоё тоглоцгооно. За, тэгээ энэ хүртэл үзсэн. Энэ бараг миний хамгийн хурдан дуусж байгаа тоглоомын бичлэг байхаа тий. Тэгээд энийг татад дууссаны дараа дараагийн үе дээр илүү гоё сонирхолтой хэцүү үеэрүүд рүү хэдүүлээ хамтдаа цуг орж тоглолцгооё. За, тэгээ ахыгаа бичлэгийг дуустал нь үзээрэй, subscribe дарж дэмжээрэй. А нээрээ сонин сайхан Cherry King YouTuber гэдэг нэртэй групп нээсэн байгаа шүү. Facebook групп. Тэр групп рүү та хэд маань ороод ах нь тэр групп дээрээ байнгын нөгөө юунууд хийнэ гэсэн үг. А постууд буюу одоо нөгөө хэзээ бичлэг орох уу, одоо бичлэг орчлоо шүү, өнөөдөр энэ жишээ тэгж шүү гэсэн гоё бичлэгүүдээ оруулж явах болно. За, энэ хүртэл үзсэн дүү нартаа баярлалаа. Баяртай. За, энэ хоёроо зэрэг дуусганаа.